Асуудлыг өчигдөр эдийн засгийн байнгын хороогоор хэлцээд засгийн газраас санд орж ирж байгаа. Тэгээ нэгтгэхэд хэлцээ явуя гэсэн утгаар санал хураалт явуулаад дэмжигдсэн юм аа. Энэ Монгол улсад болвол хэдхэн жилийн өмнө асуух хэмжээний хөрөнгө оруулалт үртгэжсэн. Тухайлбал одоо 20 оны 2007 онтой харьцуулах юм бол 20 дахин буурсан байгаа байхгүй. 2007 онд 1611 одоо гадаадын хөрөнгө оруулалт үртгэжсэн бол 2020 онд 79 бол цөөрсөн. Энэ юунд байна гэдгийг бид нэр олон талаас нь үзэх юм шаардлагатай л да. Энд 2-3 ийм өөрчлөлт орсноор энэ хөрөнгө оруулалт нэмэгдэнэ гэж бол ерөөсөө байхгүй л дээ. Энэ манай хөрөнгө оруулалтын 2013 онд батлсан энэ хууль бол боломжийн хууль байна. Энэ дээр одоо нэг харшлаад байгаа юм бол байхгүй. Хөрөнгө оруулагч нарт үзүүлэх төр одоо хөнгөлтүүд бол бүгд хамрагдсан байна. Тийм учраас бол энийг бол яг засгийн газараас орж ирж байгаа санал юу байгаа тэрийг хараад одоо бас эргэцэн шилжилээ хийх нь зүйтэй гэж ингэж бодож байгаа юм. Энэ хөрөнгө оруулалт юу хөрөнгө оруулалтыг ярихаар зэрэг уул уурхай одоо яригч. Уул уурхай ч юм бол одоо 74% хөрөнгө оруулалтын 74% эзэлж байгаа шүү дээ. Уул уурхай ярихаар зэрэг одоо баялагын менежментийн асуудлыг ярих. Баялагын менежмент Монголд бол одоо маш муу байна. Одоо гадаадын хөрөнгө оруулагч нар орж ирээд геолог уул уурхай яамандар ингээд очиад ярихаар зэрэг санал болох тийм хөрөнгө оруулалтын объект бол байхгүй. Хэдэн овгийн хүн хилдэг, нөгөө овгийн хүмүүс нь хотолтно гэдэг урдаас тгээ гараа явчихдаг. Ийм л байдалтай л байгаа даа юм л да. Хууль биш, хөөхөн засгалдаг байдлыг хууль засгалдаг болгоно гэж одоо бид их ярьдаг шүү дээ. Хууль биш, хөөхөн засгалдаг манайд орсон хөрөнгө алдсан нэг хэсэг байхад олон арга дахин өсгөөд аваа гарчиж байгаа хүмүүс бол одоо их байна. Хөрөнгө оруулалтын маргаанд одоо хэн хохирогч байхаас хамаарахгүйгээр хамгийн их одоо хилмигдэж байдаг одоо субъект бол Монголын ард түмэн. Монгол Улсын засгийн газар бол байдаг. Үндсэн хуулинд бол газар төвний хэвлэл бол ард түмний байдал байдаг тухай бол заасан. Зөв ашиглаж чадах юм бол гадаадын хөрөнгө оруулалт үнэхээр Монгол Улсыг хөгжлөлтэй төлөхөөр мөнөөс мөн. Гадаадын хөрөнгө оруулалтыг аваад хөгжсөн одоо Сингапур, Хонконг гэдэг олон улсуудыг өмнөд солонгос гэдэг одоо олон улсуудыг бол орчиж байна л да. Гадаадын хөрөнгө оруулалт авсан боловч хөгж байгаа Африкийн орнууд, Латин Америкийн орнууд тийм бас дурдж байна. Сүүлийн үед бол ажиглагч байгаа нэг зүйл бол юу гэхлээр зэрэг энэ хөрөнгө оруулалт бол хөрөнгө оруулагчид хөрөнгө оруулалтыг зээлийн санхүүжилт хэлбэрээр оруулж ирж байгаа. Энэ нь бол хөрөнгө оруулагч нарт бол хамгийн одоо эрсдэлгүй хэлбэр гэж ингэж байгаа. Жишээ нь одоо энэ Max Johnson гэдэг нэг компани засагч андуунгийн компани хооронд сая болсон одоо үйл явдалтай холбогдлоо энэ ял их тодорхой гэж байгаа. Мөнгөө зээлчдэг, тэгээд тодорхой хугацааны дараа авдаг. Энэ гадаадын хөрөнгө оруулалт Монголд ягаад орж ирэх гээд тойроод байгаагийн шалтгаан нь хөгжлийн алдаатай бодлого, засаглалын гажуудалтай холбоотой. Шудрагш байдал, хуулийн завхурд, эрх мэдэлтэн дүүлчилдэг байдлаас гадаадын хөрөнгө оруулалт цогтж байгаа. Лицензийн аймаг гэж одоо нэг аймшигтай юм байна. Нэг үед 70,000 лиценз одоо бараг хөвгөн тараагдсан байсан. Одоо 2700 орчим байдаг гэж дуулсан. Ихэнх нь зарна гэж. Бат хэдэн хүнээс дурж гэдэг хүнд одоо лиценз шилжихэд тэр одоо яамд тэрийг аваад чаддаг хүнд нэг басна. Энийг одоо худалдагч байгаа магадлал айгүй өндөр байна. Тийм учраас тэд чадахгүй байгаа хүмүүс юм лиценз аваад чаддаг хүмүүс нэг гадаадын хөрөнгө оруулагч нарт санал болгодог. Их хэмжээний одоо том төсөл, дунд төсөл, жижиг төсөл гэдээ ингээ ялгаад ингэж ажиллахгүй бол манад одоо үндсэндээ энэ яаманд бол ийм бодлого бол байхгүй. Энэ баялагын менежмент гэдэг өмийг бол ирээс огт хийж чадахгүй. Монгол улсын хөгжил бол ирээс баялагаасаа л хамаар. Баялагийнхаа менежментийг л зөв гэж чадах юм бол Монгол хөгжинэ. Энэ өчүүхэн одоо цөөхөн 3.3 сая хүнтэй бараг 1.5 нь их $80 хэмжигдэх баялагтай улсууд ийм ядуу амьдарч байгаа гэдэг бол бидний арчааг үг. Яг учраас энэ дээр бол
одоо сая 5 минутаар өглөө. За одоо ирэх юм шиг.